Эсвэл онцлогоодын засгийн газар COVID-19 сар дахлын үндсэн сорилт учруулж байна. Эхний бус улс орнууд зар дахлаас ард иргэдэд хамгаалахын тулд вакцин жуулчлалтад амруулах ажлыг нэн яралтай зохион байгуулж байгаатай нэгэн адил манай засгийн газар энэ оны 2-р сарын 23-ны өдөр дахлаа жуулчлалтыг эхлүүлснээс хойш өнөөдрийн байдлаар 18 наснаас дээш насны хүн амынхаа 96.8% нэгдүгээр тунд хамруулсан, 84.3% хоёрдугаар тунд бүрэн хамруулсан бол 12-оос 17 насны хүүхдүүдийн 23% вакцин жуулчлалтад хамруулад байна. Эсвэл хэдий ч цаг дахлын нөхцөл байдал амаргүй байна. Иймд халдвар цаг дахлын нөхцөл байдлаа уйдвал ард иргэдийн эрүүл мэнд орлогыг хамгаалах чиглэлсэн арга хэмжээг авч хэрэгжүүлэх зайлшгүй шаардлага үүсэж байгаа тул засгийн газраас эсвэл тогтолцоо байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын нэгдсэн түвшин 2021 оны түвшин хүрээний мэдээлэл 2022-оос 2023 оны түвшин төсөлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын 2021 оны түвшин тухай хуульд өөрчлөлт оруулах тухай нийгмийн бодлогын сангийн 2021 оны түвшин тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд болон бусад дагалдах хуулийн төслүүдийг улсын хуралд өргөн мэдүүлээд байна. Монгол Улсын эдийн засаг 2020 оны эхний үеэрд 10.7%-аар багшиж байсан бол 2021 оны 1-р үеэрд чирэг дүнгээр 3% өсөж эдийн засаг бие хэлбэрийн сэргэлт гарч байна. Улмаар төлбөрийн тэнцвэл 2021 оны 4-р сарын 245 сая доллар ашигтай гарч гадаад валютын нөөц 4.9 тэрбум доллар буюу түүхэн дээд хэмжээнд хүрчээ. Гэвтий ажиллах хүчний оролцооны түвшин 2021 оны эхний үеэрд 54.9% байгаа нь 2019 оны түвшингөөс 138,000 багассан байна. Оны эхний 5 сарын байдлаар түвшин дэмжлүүлсэн орлого 5.3 ихнийг хүрч хөдөлгөөний гүйцэтгэл 98% гаргалаа. Энэ нь өмнөх оны мөн үетэй харьцуулахад 2 ихнийг төгрөг буюу 58.7% өссөн үзүүлэлт юм аа. Үүнд хоёулаа компани татврын актын дагуу төлсөн 1 ихнийг төгрөгийн дүн багцсан болно. Түвшин нийт зардал 6.1 ихнийг төгрөг хүрч түвшин алдаа 866.3 тэрбум төгрөг буюу дотоодын үнэтэй төгрөгийн 2.1% тэнцүү байна. Засгийн газрын зүгээс COVID-19 цар тахлаас ард иргэдэд хамгаалах, цар тахлаас үүдэлтэй нийгмийн эдийн засгийн сөрөг нөлөөллийг бууруулах, даван дуулах чиглэлээр бүхий боломж дарга хэмжээг авч ажиллаж байна. Цар тахлын үед иргэдийн эрүүл мэнд, орлогыг хамгаалах, бизнесийг дэмжих эдийн засгийн сэргээх зорилгоор улсын хүрээ засгийн газраас 2020 онд 2.7% төгрөг буюу дотоодын үнэтэй 7.3% тэнцэх хэмжээний гарах хэмжээг авч хэрэгжүүлсэн бол энэ онд 3% төгрөг буюу дотоодын үнэтэй 7.1% тэнцэх хэмжээний арга хэмжээг хэрэгжүүлж байна. Өмчлөлийн эдийн засгийн сэргийлтийг төрөлдөх макро эдийн засгийн тогтвортой байдлыг хангах чиглэлсэн эрүүл мэндийн хамгаалж эдийн засгаас сэргийлэх 10-80-ийн цогц төлөвлөгөөг засгийн газар Монгол банк хамтран хэрэгжүүлж байна. Тус төлөвлөгөөний хүрээнд одоогоор ажлын байр дэмжих зорилтоор 20.3 мянган зээлдэгчид 1.5% зээл олгосноор 79.6 мянган ажлын байрыг, мөн репо хурд санхүүжилтийн зорилтоор 2.5 мянган зээлдэгчид 539.5 тэрбумын зээл олгосноор 25.4 мянган ажлын байрыг хадгалан үлдэж чадлаа. Мөн орон сууцны ипотекийн зорилтоор 6 мянган хүнд 447.1 тэрбум төгрөг, үдээ аж ахуйн дэмжих зорилтоор 18.6 мянган зээлдэгчид 273.6 тэрбум төгрөгийн хөнгөлөлттэй зээл олгоод байна. Эндээс үзвэл уг төлөвлөгөө нь энэ хүндүүд эдийн засгийн үнэлтийг зогсоох түүхэн үүргээ гүйцэтгэж байна гэж хэлж байна. Зээл олголтын явц дөнгөж 15 дахь 7 хоногт дөрөв 60.1% байна. Цар тахлын үед эдийн засгийн төвчлөлийг дэмжсэн төсөв мөнгөний бодлогын үр нөлөөгөөр 2021 оны эцэст эдийн засгийн бодит төсөлд 6.5% хүрэхээр төсөөлж байна. Олон улсын банк санхүүгийн байгууллагууд ч Монгол улсын эдийн засгийн 2021 онд 5-6% өснө гэдэгт төсөөл гаргаад байна. Гэсэн хэдий ч эдийн засгийн өсөлт болон нүүрсний экспортын тухай хэмжээ төлөвлөсөн хэмжээнд хүрэхгүй байх. Нийгмийн дадлын шинэтгэл хувь хэмжээ 2% бууруулсан зэрэгс шалтгаалж оны эцэд тэнцвэрчүүлсэн орлогын төлөвлөгөө 756 тэрбум төгрөгөөр тасархаар хавж байна. Зөвхөн үнийн өсөлтөөр орлого 572 тэрбум төгрөгөөр нэмэгдэх боловч дийлэнх нь тогтворжуулалтын сан 2% санд төвлөрч харин улсын төсөлд 242 тэрбум төгрөгийн орлого хуваарлагдсан юм аа. Монгол улсад коронавирус халдварын дахалт нэмэгдэж өвчлөлт тооцох боломжгүй нөхцөл байдал үүсч ард иргэдийн эрүүл мэнд орлогыг хамгаалах чиглэлсэн зайлшгүй шаардлагатай нэмэлт санхүүжилт хийх цаг үеийн шаардлага үүсч байна. Тиймээс төсвийн дотоодлыг эрүүл мэндийн салбарын нэг шаардлагатай зарлалыг цаг алдалгүй санхүүжүүлэх замаар иргэдийн амнаас эрүүл мэндийг хамгаалах болон айл
халдварт өртгөөс сэргийлж чигсэн дараа хар хэмжээг авч хэрэгжүүлж байна. Үүнд нэг коронавируст цаг тахлын үед иргэдэрүүдийг хамгаалах нийгмийн салбарын нэг шаардлагатай санхүүжилтэнд зориулж төсөөс нийт 735.1 тэрбум төгрөг нэмж зарцуулна. COVID-19 халдвар цаг тахлын бүсэд ажиллаж байгаа эрүүл мэндийн салбарын албан хаагчдын улсын төсөөс нийт 40.6 тэрбум төгрөгийн нэмэгдэл зурвшуулыг олгон түнчлэн COVID-19 вирусээр өмссөн хүнд үзүүлэх хэмжээний тусламж үйлчилгээний тарифыг нэмэгдүүлэх замаар цаг тахлын улаан бүсэд хэмжээний үйлчилгээ үзүүлж байгаа эрүүл мэндийн ажилчдын хөдөлмөрийн бодит гүйцэтгэлдээр өнцлөж цалин хөлсийг дор хаяж 50% нэмэгдүүлэн олгохоор тооцлоо. Мөн цаашид цаг тахлын нөхцөл байдлаа уяддуулан тус салбарын цалин хөлс урамшуулалтын асуудлыг хангалттай нөөцлөх шаардлага бий болж байна. COVID-19-ийн эсрэг тусламж үйлчилгээг үзүүлэхэд зайлшгүй шаардлагатай байгаа эмнэлгийн дор хөөрөмж худалдан авах болон өвчтөнийг хэвтэн эмчлүүлэхэд ор хүрэхгүй байгаа учраас нэмэлтээр 2,000 эмнэлгийн ор дэлг зориулж нийт 110 тэрбум төгрөг тусламж үйлчилгээ хүргэх хүний нөөцийн хомсдолд орж байгаа тул резидент эмч нарыг дайчилан ажилуулах цалингийн зардал 3.7 тэрбум төгрөг, вакцины үр нөлөө болон манай улсад тархсан вирусын хэлбэрийг судлах судалгаанд 2.4 тэрбум төгрөг, ард иргэдэд коронавирусын талаарх мэдлэг мэдээлэл олгох, халдвараас үрдсэн зэргийлэх болон халдвар авсан тохиолдолд гэрийн нөхцөлд дэмжлэх талаар заавар зөвлөмжийг өргүүлэхэд 6.6 тэрбум төгрөг, эрүүл мэндийн үйлчлэгийг цахимжуулахад 3 тэрбум төгрөг, эрүүл мэндийн салбарын нэн шаардлагатай хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээний техникийн эдийн үйлчлэгийг боловсруулахад нэмэлтээр 8 тэрбум төгрөг, PCR шинжилгээ болон эмийн нөөц бүрдүүлэхэд 61.9 тэрбум төгрөг тус тус зарцуулахаар төлөвлөлөө. Өнөөдөр COVID-19 халдвар цар тахлын нөхцөл байдлыг уялдуулан гарч болцшихгүй эрсдлийг бууруулах хариу арга хэмжээг нэн цаг алдалгүй шуурхай хэрэгжүүлэх зорилгоор засгийн газрын нөөц цаг 64 дөрвөөр аймгийн засаг даргаын нөөц цаг 24 дөрвөөр тус тус нэмэгдүүлэхээр тооцоод байна. 2. COVID-19 халдвар цар тахлын нөхцөл байдлыг уялдуулан хүүхдийн мөнгөнд итгэмж болон нийгмийн халамжийн төвд итгэмжийг нэмэгдүүлсэн хэлбэрээр нь түнчлэн айд өрх аж ахуй нэгжийн төлөх хэрэглээний төлбөрийн чөлөөлтийг он дуустал тус тус үргэлжлүүлнэ. Үүнд Монгол Улс 2021 оны төсвийн тухай хуулиар хүүхдийн мөнгөнд итгэмжийг 7-р сарын 1-ний өдрийг хүртэл 100,000 төгрөгөөр 7-р сарын 1-ний өдрөөс он дуустал 20,000 төгрөгөөр олгоход шаардлагатай төсөв батлагдсан. Гэвч коронавирус цар тахлын нөхцөл байдал хөндөж байгаа нь ялангуяа бага дунд орлоготой өрхийн амжиргаанд өндөр тусгаар байна. Өмнөх онд хэрэгжүүлсэн цаг тахлын үеийн нийгмийн хамгааллын мөнгөнд дэмжлэгийн хэлбэр нь олон мянган өрхүүдийг орлогын ядуурд орохоос үлдсэн зэргийг чадсан оновчтой арга хэмжээ болсныг олон улсын байгууллагууд онцлсан билээ. Тиймээс хүүхдийн мөнгөнд итгэмжийг онд дуустал сар бүр 100,000 төгрөгөөр тооцож өргөжлүүлэн олгоход 576 тэрбум төгрөг ахмад настан өвслийн бэрхшээлтэй хүн өнчин хүүхдэд олгодог халамжийн дэтгэр болон байнгын асаргаа шаардлагатай 16 насны хүүхдэд олгодог амжиргааг дэмжих мөнгөнд нэвтрэмжийг мөн онд дуустал сар бүр 288,000 төгрөгөөр тооцож олгохоор 42.9 тэрбум төгрөг нэмж зарцуулна. Цаг тахлын үнд цаг үед айл өрх аж ахуйн нэгжүүдийн дулаан цахилгаан, дулааны уур, бус хогны төлбөрийг төрөөс хариуцсан төлж байгаа нь өрхийн амжиргаа болон бизнесийн үйл ажиллагаанд цагаа олсон дэмжлэг болж чадсан байна. COVID-19 халдварт цар тахлын нөхцөл байдал хүнд цаашид хэрхэн тодорхойгүй байгаа энэ үед төрийн өмчлөлд уулуурхай аж ахуй нэгжүүд нийгмийн харилцааны хүрээнд өөрсдийн ашигаар айл өрх зарим аж ахуй нэгж байгуулсан эрчим хүч дулааны уур ус хогны төлбөрийг хариуцсан төлж байгааг он дуустал харин сайжруулсан шахмат түлшний үнийг 50% цаашид өмгөх арга хэмжээг 2022 оны 4-р сарын 15-ны өдрийг хүртэл хугацаанд сунгахад 700 орчим тэрбум төгрөг зарцуулна. Төрийн байгууллагууд төсөв хэмнэх горимж ажиллах, төлөвлөсөн арга хэмжээг зайлшгүй хэрэгжүүлэх шаардлага, үр дүн ач холбогдлоор нэрэмж, хэрэгжилтийг нь хойшлуулах болон цуслах зэргээр төсвийн урсгал зардлыг 132.9 тэрбум төгрөгөөр, хөрөнгө оруулалтын зардлыг 90 тэрбум төгрөгөөр, цаашид гадаад зээл ашиглалтын зардлыг 60 тэрбум төгрөгөөр нийт 282.9 тэрбум төгрөгөөр зардал анхаарал тооцоллоо. Эдгээр хэмжээний зардлыг COVID-19 цар тахлын эсрэг авах хариу арга хэмжээг санхүүжүүлэх зориулах болно. Тэр турсан урам арга хэмжээг хэрэгжүүлэхэд шаарддаг зардлын төсвийн тодтол тусгаснаар Монгол Улсын 2021 оны
нэгдсэн түвшний нийт орлого 13.731.7 тэрбум төгрөг, нэгдсэн түвшний зардал 15.748.3 тэрбум төгрөг болж, түвшний тэнцвэржүүлсэн алдагдал 3.691.8 тэрбум төгрөг буюу дотоодын үнэтэйгний 8.8% тэнцэхээр болж байна. Бод 19 халдвар цаг тахлын сөргөмлөлүүдийг бууруулах чиглэл арга хэмжээ хэрэгжүүлэхэд хөрөнгө нэмж зарцуулах цагийн зайлшгүй шаардлага улмаас төсвийн алдыг нэмэгдэж байгаатай уялдуулан төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн тусгай шаардлагын мөрдөх цаг хугацааг хойшлуулахар хуульд өөрчлөлт оруулах төслийг хамтд нь улсын хурд бүрэн мэдүүлээд байна. Үүнд хуулийн төсөлт дотоодын төлөвлөлтөнд эзлэх төсвийн алдгийн хувь хэмжээ 2021 онд 8.8%-аас 22.5%-аас 23 онд 3.6%-аас 24 онд 2.8%-аас 25 оны төсвийн жилээс 2%-аас идэвхгүй эсвэл ашигтай байхад дотоодын үнэтэйгтүуний эзлэх засгийн газрын мөн дотоодын үнэтэйгтүуний эзлэх засгийн газрын үрийн хязгаарыг 2022 сүлжээ гацаад байна. Эдийн засгийн бод төсөлд 2021 оны 6.5% төгрөгөөр хүлээгдэж байгаа нь төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн 10-р зүйлийн 11.6 дахь заалтад заасан төсвийн тусгай шаардлагын үйлчлэлийг төр төвтгөл зүйлсийн шийдвэрийг хүчингүй болгох нөхцөлийг бүрдүүлээд байна. Тиймээс төсвийн зарим тусгай шаардлагын үйлчлэлийг төр төвтгөл зүйлсийн тухай хуулийг хүчингүй болгон тус хуулийн үйлчлэл хугацаанд мөрдөгдсөн хязгаарлалтуудыг төсвийн тогтвортой байдлын тухай хуульд тусгаар хуульд өөрчлөлт оруулахар төсвийн тогтвортой байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах хуулийн төсөлд туслалаа. Улсын хуулийн дарга хэн гүшүүдээ COVID-19 халдвар цаг тахлын нөхцөл байдлын үед Монгол улсын засгийн газраас болсонч улсын хурд өргөн мэдүүлсэн төсвийн тогтвортой байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай Монгол улсын 2021 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай нийгмийн дадлагын сангийн 2021 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд болон бусад дагалттай хуулийн төслийг хэрэгжүүлж хүсэж анхаарал тавьсанд баярлалаа. Танилцуулж дууслаа.